Олцыг хурл төр заскын байгууллагууд агарын бохирлыг бууруулах чиглэлээр чад дааралсан шийдвэрүүдийг гаргаж бодлогын арга хэмжээ авч байна. Тухайлбал энэ оны 1 дугаар сарын 5-нд агарын бохирлыг бууруултад холбогдулан авах зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоол батлсан. Үүний өмнө улсын хурлын дарга инх болдын захирамжаар улсын хурлын гишүүдээс бүрдсэн ажлын хэсэг гарган ажлын хэсэг нийслэлхийн дүүргүүдэд утаа агарын бохирлыг бууруулах шийдлүүдийг судлан ажиллаж байгаа юм байна. А улсын хурлын даргагийн захирмжээр 12 сарын 28-ны өдөр ажлын хэсэг байгуулагдсан. За ажлын хэсэг байгуулагдсанаас хойш бол хэд хэд удаа хурлагдаж за улсын хурлын тогтоолын төслийг чуулганы хурлдаанаар оруулж баталлууллаа. Засэн газрт чиглэл өгсөн Улсын хурлын тогтоолт 2018 он Улаанбаатарт нөөсөргэлдэг нам даралтын цоохиг ажиллуулахгүй байх айл өрхийн түүхийн нөөсний хэрэглээ хөмж сайжруулсан төрш газ зэрэг бодтой үрдэн үйллэх технологиг өргөнөөр нэвтрүүлэх дагуулах хотын асуудал шийдвэрлэж төрийн өмчэн ихтэй сургуулийг Улаанбатраас нүүлгэх, хijэлийн жилийн амралтны хуваарьт өөрчлөлт оруулж өвлэн ид хөтнэр амраадаг болох зэрэг асуудлыг судлан үзэж, ширхэ шийдвэрлэн ажил хэрэг болгож явах зэргийг тосгосон байна. Докторийн төсөл <гул> маань бол нэлээд тийм өргөн агуулгатай. За яг өнөөдрийн байдлаар агааны бохирдлыг бууруулах чиглэлээр болон агааны бохирдолос хүн амын эрүүл мэндийг урьдчилан сэргийлэх хамгаалалт тал ойлгото бүхэл а зохицуулалт асуудлуудыг бол зохицоор нь тусгсан юм тогтоолсон гэж үзэж байгаа. Засгийн газар та нэн даруу одоо шаардлагатай хууль эрх зүйн орчны өөрчлөлтүүд, шаардлагатай авах харгамжлааны талаар саналудаа оруулж ирсэн тийм тогтоолын заалт байгаа. Манай ажилискэс ус нөлөөтэй тийм гүшүүдийн саналуд гарсан. За энэ дагуу бол өнгөрсөн хугацаанд үсгийн хурл дээр агааны бохирдлыг бууруулах сан байгуулах асуудлыг хуйчиллаа. Хуйчилч одоо сан байгуулагдчих. За мөн Улаанбаатар хот за ер нь бол улсын хэмжээнд байгаа энэ цэцэрлэг, сургууль, албан газруудад энэ агарын бохирдлоос хамгаалах чиглэлийн агаар цэвэршүүлэгч гэдэг юм уу? За захиалгааны хэмнэлттэй захиалгаан зуух гэдэг юм уу? Энэ асуудлуудыг бас иргэд ажгүй нэгж байгуулгууд авхад бас хүндрэлтэй байна. Үн өндөр байна гэдэг асуудлууд нীলэ яргэдэж ирсэн. Энэ хүрээнд эдгээр зүйлсийг бол импортлох, импортын татвараас чөлөөлөх, нөөтөөс чөлөөлөх энэ хөлийн төслүүдийг бас хилцүүлж баталсан. Тэгэхээр энэ бол бас богино хугацаанд ихэд нийлээд хурдтай ажилсан гэж үзэж байгаа. А цаашид энэ их хурлаас байгуулсаа ажлын хэсэг маань гарсан тогтоолын хэрэгжилтийг бас засгийн газартаа одоо ярьж хэрэгжилт болгоноор нь тогтоолын зүйл заалт болгоноор нь бас ингэж шахаж хяналт тавьж ажиллана гэсэн ийм чигтэй байна. Санхүүжилтэй асуудал ягд мэдээж за санхүүжилтийн асуудлыг олон улсын валютын сангийн хөтлөвөрт хамрагдсан гэдгээр хум тийм хумигдмал маягаар ингэж сэтгэж болохгүй бүх боломжийг ашиглах хөстө Валютын сангийнхаа нөхцөлд 1.25-д дуулцах гэж байгаа бол энэ утааны асуудала бүр тусгайлан тавьж асуудал тавих хэрэгтэй. Үнэхээр хүн амын дунд нийгмийн гамшигт үзэгдэл болтлоо би олчод байгаа нь утааны асуудал Дэлхийн эрүүл мэндийн байгууллага нь Монгол улсын засгийн газарт их хурлд хүн амын дунд энэ утаанаас болж өвчлөл их байна. Эрүүл мэндийн сөрөг нөлөөлж байна гэж дүгнэлт гаргаж өгөөд байгаа учраас гэдэг үнэлтлэлээр валютын сангийн судлаар ирж тодорхой татварын хөнгөлөлтүүд үзүүлэх тодорхой аа шин төрлийн одоо аа санхүүжилтийн хөшүүрүүд гаргах за зэвэр агаар санд одоо төсвөөс хөрөнгө шийдвэрлэж шийдвэрлэх ингээм энийх бүх боломжоо боломжуудаа дайчилж үнсэндэ бол төсвийг тодорхой хэмжээнд одоо зүй зохистгоор энэ агарын бохирдлыг орчны бохирдлыг бууруулахад зүй зохистгоор ашиглах тал дээр хариуцлагатай ажиллах хэвээр байна. А энэ тал дээр нь бол их хурлаасаа бол бодлогын дэмжлэгийг туха бүрд нөөцөлэд явнаа. Агаар хорчны бохирдлыг бууруулахад төр хувийн хвшил иргэд хамтран ажилласнаар үр дүн гарах юм а.